Чимээгүй зочин ододнес бүгэлдээ замын машин хүнгэнэ урсан нисэх аялгуу нээлттэй цонхоор нэвтрээд уян хүргэх салхин моддын орой ганхна харанхуй үдшийн бүрийн харах баясгал хотын гэрэлт гудамжаар алхаж явах сайхан харанхуй үдшийн бүрийн харах баясгал хотын гэрэлт гудамжаар алхаж явах сайхан. Шөнийн торгон орчлон намайг тэврэн бүүвэж шөнийн сарны гэрэл сүүнгээгээ цайруулгаа үлгүй цэнхэр тэнгэр одод тормолцон гэл үеийн залуусын хайрын ширнээ сонсогдоно. Харанхуй үдшийн бүрийн харах баясгал хотын гэрэлт гудамжаар алхаж явах сайхан. Харанхуй үдшийн бүрийн харах баясгал хотын гэрэлт гудамжаар алхаж явах сайхан. Алхаж явах сайхан. Алхаж явах сайхан. За, ингэж өнөөдөр та бүхэндээ Гэрэлт хотын гудамж хэмээх нэг сайхан дуу зааж өгч байна. Энэ бол одоо хүн болгон л одоо Улаанбаатар хотод амьдардаг хүн болгоны мэддэг байх ёстой дуунуудын нэг. Улаанбаатарын үдшийг бол заавал хүн болгон дуулдаг. Үүний хажуугаар бас хотын гудамж Майлсан хамтлагийн тийм хотын гудамжийг хүн болгон дуулдаг. За, үүний хажуугаар мөн адил Гэрэлт хотын гудамж хэмээх энэ бас айгүй гоё дуу байдаг. Тэгээ бүгдээрээ Гэрэлт хотын гудамжийг сурцгаая. За, миний хамгийн дуртай дуунуудын нэг. Гэхдээ хүмүүс одоо тэр бол бас сайн мэдэх хүмүүс зөндөө байдаг байхаа. За, ингээд Гэрэлт хотын гудамж. За, сүүлд Lemon хамтлагийн тоглосноо та бүхэндээ зааж өгч байна. За, бадгийн аккордуудын дарааллыг бүрийг үзье. Тэгэхээр D гэсэн аккорд. За, 3 дугаар утасны 2 дуулаад, 1 дугаар утасны 2 дуулаад, 2 дугаар утасны 3 дуулаад. За, тэгэнгүүтээ дараа нь D major 7 гэсэн аккорд болно. За, тэр маань 1 2 3 дугаар утасны 3 дахь ингээд 1 3 3 гарч байна. За, дараа нь A minor 7 гэсэн аккорд болно. За, 2 дугаар утасны 1 дугаар дуулаад, 4 дугаар утасны 2 дуулаад. За, одоо G major 7 гэсэн аккорд. За, 6 дугаар утасны 3 дугаар ладан дээр 1 дугаар 3, 2 дугаар утасны 3 дугаар ладан дээр 2 дугаар 3, за 4 дугаар утасны 4 дахь ладан дээр ядам 3, 3 дахь утасны 4 дугаар ладан дээр чич 3. Одоо болохоор F sharp minor 7 гэсэн аккорд. За, 2-ын 2 дугаар утасны 2, 3 дугаар утасны 2, 4 дугаар утасны 2, тэгээ 6 дугаар утасны 2. За, дараа нь B minor 7. За, 2 дугаар ладыг бүтэн дараад 2 дугаар утасны 3 дуулаад 4 дугаар утасны 4 дугаар лад. За, дараа нь E minor 7. Яг энэ B minor 7-тэй барьж аваад 1 2 3 4 5 лад дахиулчихна. Яг нь 7 3 маань болохоор 6 дугаар утасны биш ээ 7 дугаар ладыг 1 дугаар руу бүтэн дарж гэсэн үг. За, дараа нь A гэсэн аккорд. За, E M гэсэн аккордыг шууд 2 3-аараа 5-ын 2 4 2 дээр авчвал. Тэгээд A. За, бадаг маань ерөөс энэ дараалал хоёр удаа явчихна. Маш амархан. За, одоо бүгдээрээ бадгийг аялаад туулаад үзье. Чинь бүрийн. За, ингээд дахилт орчихно. А бадаг маань маш амархан. За, дахилт маань чинь бүрийн. За, дахилт маань ийм болно. За, дахилтын аккордууд маань яаж эхлэх вэ гэхээр харанхуй үдшийн бүр харах нүдэн гэхдээ тэр F sharp minor 7 гэсэн аккорд. За, дараа нь G major 7. За, F sharp minor 7. Тэгээд B minor 7. Одоо E M A D гэж хуваачихна. За, дахиад дахилтаа үзье. Харанхуй үдшийн бүрийн харах нүдэн. За, дуу маань маш амархан. За, цохилт маань маш амархан. А доошоо доошоо дээшээ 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 доошоо доошоо дээшээ ерөөсөн цохилт. Гэхдээ хамгийн гол нь хурдан тоглоно. Доошоо доошоо дээшээ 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 доошоо доошоо дээшээ ийм цохилж. Ийм хурдан. За, ерөөсөн юм цохилт. Доошоо доошоо дээшээ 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 доошоо доошоо дээшээ. Хамгийн гол нь хурдан тоглох хэрэгтэй. Манай сувгийн бичлэг та бүхэн таалагдвал бичлэгийнхээ баруун доод буланд байрлах 400 улаан өнгөтэй subscribe гэсэн товчлуурыг дараарай. Үүнийхээ дараа хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийхээ мартаваа. Ингэснээрээ та бүхэн манай бичлэгүүдийг цаг алдалгүй цоо шинэхэн хав халуухнаар нь үзэх боломжтой. Хэрвээ хонхонд дарахгүй бол хүйтэн бичлэг үзнэ шүү. Мөн манай channel руу нэвтэрч channel-ийн баруун дээд буланд байрлах нөгөө subscribe гэсэн дөрвөлжин товчийг дарахаа мартаваа. Үүнийхээ дараа мэдээж хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийгээрэй. Мөн search хэсэг дээр Давка Twins channel гарч ирэх юм бол нөгөө дөрвөлжин subscribe гэсэн товчлуур дээр дараад хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийхээ мартаваа. За, ингээд та бүхэндээ баярлалаа.